Улсын хурлын дарга ирэх нь биш үү дээ. Монгол Улсын засгийн газраас 2021 оны 6 дугаар сарын 24-ний өдөр Улсын хурлд боловсруулалтын ерөнхий хуулийн шинжилсэн ойролцоогийн төсөлтөө хамт өргөн мэдүүлсэн Дээд Удирдлагын тухайн хуулийн шинжилсэн ойролцоогийн төслийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурл 2023 оны 6 дугаар сарын 30-ний өдөр хурлын хурлаанаараа хэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр боловсруулалт соёлын шинжилгээ ба спортын байнгын хороо шилжүүлсэн билээ. Боловсруулалт соёлын шинжилгээ ба спортын байнгын хороо 2023 оны 7 дугаар сарын 4-ний өдрийн хурлаанаараа Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгэн тухайн хуулийн 42 дугаар зүйл заасны дагуу хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлэг хийлээ. Байнгын хороо хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгэн тухайн хуулийн 42 дугаар зүйлийн 42.23 заасны дагуу хуулийн төслийн зарим зүйл заалтаар дахин санал хураах шаардлагатай гэж байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн 3/2-оос доош хүн үзсэн тул аллийн хэсгээс гаргасан нэг зарчмын зөрүүтэй саналаар санал хураалт явуулж хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг хуулийн төсөл тусган эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн хуулийн төсөл болон зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын дарга ирэх нь биш үү дээ. Боловсруулалтын ерөнхий хуулийн шинжилсэн ойролцоогийн төсөлтөө хамт өргөн мэдүүлсэн Дээд Улсын тухайн хуулийн шинжилсэн ойролцоогийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг хийсэн талаарх боловсруулалт соёлын шинжилгээ спортын байнгын хорооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналыг хилцэн шилжүүлж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.